алтарган. Алтарган. Артын сахынч Юсүн Баатар. Бүрөт дартынду. Бүрөт дартынду. Ая мене бүрөт чи нөгөө юу гайл те. Хүмүүс шиг залуу. Энэ тоор шиг. Реги ирегин мач хүүнэ дэмжээрэгтэй. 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 Регин мач хүүнэ дэмжээрэгтэй. Дэмжээрэгтэй гэдэг нь юу вэ? Дэмжих хэрэгтэй. Дэмжээрэгтэй. Дэмжээрэй л гэсэн. Дэмжээрэгтэй. Тэгэхдээ ингээхтэй гэж бош. Тэгэрэй ингээрэй чи хаах юм гэдэг. Яа. Ай тоберч. Ай та юу? Яа ай та. Yeah.